1965 оноос 2000 оны хооронд баригдсан угсармал, хуучны, орон сууц та нийслэлийн хэмжээнд бол 1077 байдаг юм байна. За эдгээр орон сууцнууд бол одоо дулаан алддаг. Учираас одоо иргэдийн бол 5 тухтай амьдрах орчин бол нэлээд алддаж байсан. За 2009 оноос хойш нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газар орон сууцны корпорацтай бол хамтран одоо энэхүү хуучны орон сууцыг угсармал байрлуулах бол дулаалах одоо төсөл хөтөлбөрийг бол хэрэгжүүлж эхэлсэн байна. Яг одоо үүд та бүхний бас харсанчлан одоо энэ миний ард бас байгаа. За Чингэлтэй дүүргийн 5 дахь хооронд байрлах одоо 8 дахь байр бол өнгөрсөн 2013 онд энэхүү төсөл хөтөлбөрийн хүрээнд бол одоо дулаалсан байгаамаа. За өнөөдрийн байдлаар одоо орон сууцны оршин суугчдын зүгээс бол одоо энэхүү байр өмнөхөөс бол хамаагүй бас дулаан болсон гэдгийг бол хэлж байна. Туршилтаар Чингэлтэй дүүргийн 5 дахь хорооны 8 дахь байрыг дулаалж дулааны алдагдлыг хэмжиж үзэхэд 1 цагт 1.1 гал цаг дулаа хэмсэн байна. Энэхүү төслийн хүрээнд орон сууцаа дулаалах хүсэлт иргэд байгаа ч иргэд хөрөнгө мөнгөний асуудлаас үүдэн өнөөдрийн байдлаар төсөл зогсон байдалтай байгаа юм. Хамгийн гол нь энэхүү орон сууцаа дулаалах мөнгийг иргэд өөрсдийн халааснаас гаргах юм байна. Дунджаар хитэн өрөө байрнаас шалтгаалаад 1-10 сая төгрөг гарна гэдгийг албаны хүн хэлж байгаа юм. За энэ асуудлыг бол нөгөө орон сууцнууд маань бүгд хөвчлөгдсөн хувийн эмчийн хөрөнгө учраас манай боловсруулсан юу гэж байгааг бол манай төсөл хөтөлбөр боловсруулсан бүх нэгжүүдийн тим саллууд тавьсан байгаа юу гэсэн хэрэг. Нэгэнт оршин суугчдын хувийн эмч учраас оршин суугчд бол энийг удаан хугацааны зээлээр энэ хөрөнгө оруулалтыг хийлгээд эхлээ хийлгэчихээ тэгээд одоо хугацааны зээлээр энэ хөрөнгөийнх нь асуудлыг одоо аажмаажмаар иргэдтэй өөрсдөнд дарамт болохгүйгээр нэг сарын 20-30 мянган төгрөг юм уу 40 мянган төгрөг ингээд төлөөд аажмдаа нэг 10 жил юм 15 жил төлөхөөр ийм байдалтай л анхны төслүүд маань явж байгаа. Зөвхөн Улаанбаатар хотоос бол одоо хөрөнгө гаргаад хийх нэгс ойлгос ол өндөр байхгүй хаад. Ийм шигээр энэ хөтөлбөр маань ингээд цаашдаа ингээд эрчимтэй өрнөд том масс ажил болоод явахгүй байгаа шалтгаан бол энд дэ байгаа. Өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод 1965-аас 2000 онд баригдсан угсармал орон сууцнд нийслэлийн хүн амын 20% амьдардаг байна. Угсармал орон сууцнууд олон жил ашиглагдаж хуучирч мууцнаас дулааны алдагдал ихтэй болсон. Дулааны алдагдал ихтэй учраас эрчим хүчний хэрэглээ мөн тэр ихээр ихсдэг байна. Нийслэлийн хэмжээнд 14 хороолын 45400 гаруй айлын угсармал орон сууцыг дулааснаар нийтдээ 31% дулаан хэмнэ гэж тооцож байгаа юм. 31% дулааны хэмнэснэр 3-4 хороолуудын хэмжээний орон сууцны хороолыг дулаанаар хангах боломж бүрдэж байгаа юм байна. Цаашилбал шинээр дахин төлөвлөлт хийж байгаа гэр хорооллуудад сүндэрлэх орон сууцны хороолын дулааны шийдвэрлэхэд энэхүү хэмнэлт маш чухал нөлөө үзүүлнэ гэдэг юм хэлж байгаа юм аа. Нийтдээ 70.3 кг цагийн ийм дулааны хэмнэлт гарах боломжтой байгаа даа. За өөрөөр хэлэх юм бол өсвөрл орон сууцнуудын одоо хэрэгжилж байгаа дулааны 30% хэмнэх ийм боломж үүдэх юм байна. За энийг бүр дэлгэрүүлээд авч үзэх юм бол 3 дугаар хороол, 4 дугаар хороолын хэмжээний ийм хотхон хорооллыг дулаанаар хангах юм шин эхүүсээр бүү болох ийм сайн талтай юм байна. За нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь бол тухайн байрны сууж байгаа орсон суугчд маань өөрөө тав тухтай амьдрах юм нөхцөл бүрдэх юм асуудлууд байгаа. 1965-аас 2000 онд баригдсан угсармал хэдтэй 1077 орон сууц нийслэлийн 14 хороолд байгаа юм. За эдгээрийн 34 ширхэг нь бол 12 давхар, 263 ширхэг, 5 давхар, 780 ширхэг, 9 давхар орон сууц байгаа юм а. Энэхүү бүх угсармал орон сууцыг дулаалахад 400 орчим тэрбум төгрөг шаардлага гэсэн тооцоо судалгаа гарчээ.